A lot of soul. ALFA дуучдын аялын тоглолт үргэлжилж байна. 2014 оны 2 дугаар сарын 7-нд 3-4 хорооллын эцэст байрлах C-pub-д хувийн дугаар ALFA 2 дуучин солонго, хувийн дугаар ALFA 3 дуучин чойжо, хувийн дугаар ALFA 4 дуучин хишгэн нар тоглож, харин сансрын Evento pub-д хувийн дугаар ALFA 1 дуучин тэнүүн, хувийн дугаар ALFA 2 дуучин соко, хувийн дугаар ALFA 6 дуучин номин нар тоглолоо. Амьдэрдэггүй амьд холоогоорол дуулдаг альфа дуучид маань үзэгчдийн талархлыг ихээр хүлээж байна. Тэд яа харахгүй шинэ үеийн сонголт. Альфа аялын тоглолтууд маань цааш үргэлжилж байна. Хэрвээ үзэгч та бүхэн үцгийг хүсэж байгаа бол энэ 7 хоногийн тоглолтын хуваарийг толиллуулъя. 2-р сарын 8-нд 3 өдөр хорооллын эцэст байрлах C-pub-д тоглоно. Мөн сансрын Evento pub-д хувийн дугаар альфа 1 дуучин тэнүүн, хувийн дугаар альфа 6 дуучин номин, хувийн дугаар альфа 4 дуучин хишгэнар дуулна. Мөн 2-р сарын 14-15-нд Альфа аялын тоглолт үргэлжилнэ. Ирхэм үзэгч та бүхэн Альфа Мьюзик төсөлд хамрагдаж байгаа 6 дуучдын маань цоо шин уран бүтээлүүдийг манай Facebook page хуудаснаас үзэж сонирхож таалагдсан дундаа лайк өгөөрэй. Бид YouTube-ийн үзсэн үзэгчдийн тоогоор мөн Facebook-ийн лайкын тоогоор шилдэгэн шилдэг Альфа дуучныг тодруулж супер шагналын эзэн болгож Hong Kong-оор аялуулад мөн дэлхийд алдартай дуучин Bruno Mars-ийн тоглолтыг үзүүлнэ. A lot of soul.